Сайна цаано миний чанал тавтамарл би өнөөдрийнхөө бичлэгээр ялгууны тэм альчуурээд штэ хүзөө толгоондоо зүүдэг. Надаа юм хоёр альчуурээн би бэлгэн тавьчихсан. Ийм альчуурыг одоо толгоондоо хэрхэн яаж хідэн аргаар зүүж болох вэ гэдгийг хуваалцъя гэж бодлоо. Би өөрөө мэддэг зааж нэг 4-6 арга байгаа. Тэднийгээ одоо үзүүлье. Тэгээ та нарт хэрвээ энэ бичлэг таалагдах юм бол лайк дараарай. Тэгээ лайк дарах юм бол би дахин иймэрхүү бичлэгүүд хийх болно. Бас миний чаналд subscribe хийж амжаагүй бол subscribe хийгээрэй. За одоо аргуудаа харуулъя. За юуны түрүүнд хоёр талтай ингээд ус унжуулаад тэгээд энэ ихний арга дээр болт аваад үсээ зүгээр хойноо доороо боочно. Тэгээд альчуурааг голоор нь нуглаад юм гурвалжин болоход толгой дээгүүрээ ороогоод босон усныхаа доогуур ууж байгаа. Энэ ихний арга нь маш хялбар бөгөөд бас их цэвэрхэн харагддаг. За хоёр дахь арга нь болохоор бас маш хялбар. Усныхаа зүгээр болтыг аваад усээ ингээд заалгаа тавьчихна. Энэ гурав дахь арга нь болохоор хоёр таргатайгаа ер нь адилхан. Гэтэ яг альчуураа яг тухан дээгүүрээ давуулаад ороно. Гэтэ усныхаа доор ууйдсан байсан бол уяага тайлаад усныхаа дээгүүр ууж байгаа. Миний бодлоор энэ арга нь хоёр дахь аргаас арай илүү кул харагддаг юм уу гэж бодсон. За энэ дөрөвдүгээр арга нь болохоор усныхаа тал юм уу, усныхаа 1/3-ийг аваад дээрээ ингээ болтороо боочно. Тэгээд альчуураа аваад альчуураа ингээд нарийнхан хуулаад тэгээд усныхаа болтон дээр давхарлаад ороочно. За энэ дараагийн арган дээр болохоор яг өмнөхшгөө үсээ доороо боогоод яг өмнөх арга шигэ альчуураа нарийнхан хуулаад тэгээ болтон дээрээ давхарлаад ороогоод буйчна. За энэ хамгийн сүүлийн арга дээрээ үсээ зүгээр дээшээ шууж боогоод замбраагүй орох тусмаа гоё харагдана. Тэгээд альчуураа аваад болтон дээрээ давхарлаж ууяад би болохоор бант эхлээд уйсан байгаа. За та нарт ингээд саяны хэдэн арга уусан бай? 5-6 арга уусан уу? 5-6 амархан арга таалагдсан байх гэж найдаж байна. Энэ миний хамгийн сүүлийн арга. Тэгээд би өөрөө ерөөсөө яг бичлэгээ эхлүүлээл шууд дор доороо бодоод явцсан. Зарим аргуудыг алгассан байж магадгүй. Гэхдээ одоогийн байдлаар бол энэ миний мэддэг 5-6 арга. Тэгээд та нараас туршиж үзээрэй. Бүх стайлуудтай би үсээ ингээд урдуураа жоохон гаргасан. Ингээд гоот арай гоё харагдчихлээ. Яг зүгээр хойшоо ингэж хийсний оронд ингэж хийгэн гоот арай төрхөн бишээ. Арай гоё харагдтив мэлээ. Надаа энэ ялхуун брендинг энэ альчуурнууд амар таалагддаг. Би ерөөсөө өмнө нь хэрэгэлтгүйсэн. Тэгсэн чинь одоо юу нь бол амар тренди болоод байгаа энэ төртл. Ялангуяа миний эхний 1-2 хийсэн арга. Бараг хоёр дахь арга хаа энэ төртл амар тренди зөндөө тийм гадаадд хүртэл яг энэ альчуур ингэж банданаа ингэж толгоогоор зүгэдэг байгаа. Тэгээд
За ямар ч гэсэн та нарт таалагдсан бах. Subscribe хийх юм бол тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай.